гэдэг бол яг энэ цаг үед энд цар тахлын үед болоод яг энэ цаг үед бол маш буруул босод босод бас ингэж явуулахгүй байгаа л та. Тэгэхээр инфляцийн үед бол өнөөдрийм барьж байгаа одоо Монгол банкнаас барьж байгаа за төсвөөс барьж байгаа болох ч гэсэн одоо ингэж явахаас өөр харахгүй байна гэж харж байгаа. За мэдээж шууд эдийн засгийн өгөгдлүүдэд хамаарад одоо инфляци бий болчихж байгаа юм биш. Одоо логистик тээврэртэй холбоотой учраас энэ асуудал ер нь Корона гайгүй болчих шийдэгдэн гэдэг хүлээлт байгаа учраас яг трийгээ дагаж явахаас өөр арга байхгүй. Түүнээс биш яг өнөөдрийн өсөлтийг дагаад харьяагаад ээж бас болохгүй маа гэж үзэж байгаа гэдэг хэлээ. За ер нь ард хэрэгдэд байгаа энэ ойлголтын асуудлуудыг нэг тийш нь болгож өгөөч гэхэлээ. Яг юунаас болоод байна гэхэлээ ер нь цар тахлын асуудал яг хизээ дуусах вэ гэдэг асуудал хариултгүй учраас тодорхой хариулт хэрэг үнэхээр боломжгүй л байгаа юм л та. Тэр зөвхөн Сүхбаатар гишүүний хэлсэн тэр V өсөлт, W өсөлт энэ гэдэг дээр бол тухайн үед бол гишүү одоо дарга нар болоо да цар тахал дуус чинь амжилттай болно. Вакцин хийдэгж байгаа ер нь иргэчдээс бол бүх зүйл болчихно гэсэн дэлхийн нийтийн хүлээлтийг л ярьж исэн баг. Тэр ч гэсэн угаасаа тэр үед тийм л хүлээлттэй байсан гэдэг лээ. За эпидемиологийн хувьд бол Монгол улсын төрөөс хэрэгжүүлж байгаа зөв бодлого гэж харж байгаа. Энэ бол бага метр квадраттай бага санхүүжтдик тансаг орон сууц биш 80 метр квадратаас доош сангийн сайд гэж ярьж байгаа бол сангийн сайд буруу ярьж байгаа гэж бодож байна. Тийм учраас энэ угаасаа ингэ хэрэгжээд явж байгаа. Зүгээр зас яг төсвийн бодлогоор урт хугацааны асуудлыг шийдэх чадваргүй учраас Монгол банк хийгээл явж байгаа. Уул нь бол төсвийн бодлогоор хийх хэрэгтэй. Босод болсууд юм байдаг. Гэхдээ бид энийг бол хийгээд одоо энэ ард хэрэгтэй орон сууцч явуулах асуудал, энэ утааны асуудал, залуу одоо хүмүүсээ дэмжих асуудал энэ дээр бол зөв зөвтэй явж байгаа л гэж харж байгаа. Харин тээр 80 метр квадратаас доош, тэр 120 сая төгрөгнөөс доош гэдэг тэр хатуу хяналттай. Анх удаа авж байгаа орон сууц гэдэг тэр маш тийм хатуу зөв боллоготой явах нь хэрэгжүүлж байгаа байгууллагын асуудал гэж үзэж байгаа. Гишүүний асуултанд хариуллаа баярлалаа. За, Пэмп цогт гишүүн микрофон өгье. Асуултаа тодруулъя. Одоо ер нь бол нэг хэсэг нь хүүхдийн мөнгө авал гэртээ сайхан ажил хийхгүй хэвчих. А нэг хэсэг нь бол coin авал одоо мөнгөө хэдэн 100 хэдэн мянган нуглаад авал одоо орлоготой баяж чинэ гэсэн тийм ойлголттой болчлоо. Хадгаламж эзэмшчих тийм үү? Хадгаламж нь банкнд арилжаар банкнд хадгаламж эзэмшээд алдагдлалд орох юм, эрсдэлд орох юм бол төр хариуцдаг хөлтэй. За хувьцаа эзэмшдэг хүмүүс одоо хөрөнгийн зах зээл дээрээс бирж дээрээс хувьцаа авчих хүмүүс бол цааталт нь хөрөнгөөр баталгаажсан учраас тэр хувьцааны тийм үн ханш өсөх буурхан тэр хөрөнгөөр баталгаажсан учраас цааталт нь баталгаа нь байж байгаа. Эрсдлийн баталгаа. А гэтэл одоо энэ блокчейн гэж байгаа одоо бидний тийм үе ярьж байгаа крипто валют гэж ярьж байгаа цахим мөнгө чинь өөрөө бол технологи дээр одоо юм уу суурилсан технологиор одоо баталгааждаг хөрөнгөөр баталгаажих асуудалс ярихгүй л байгаа л дээ. Хөрөнгөөр баталгааж шаардлагагүй гэж ярьж байгаа. А тэгэхээр тэнд ямар нэгэн баталгаа байхгүй байх гэж байна. Энийг л таа бүхэн бас чөлөөтэй хэн сайн хэлмээр шүү дээ. Одоо тэгэхгүй л За хэн ярих вэ? Монгол банк ярих юм уу? За тэг. За 81. За. Тэг юм зэрэг гүшний асуултанд тодруулга. Тэг ер нь бол түрүүн бас барьсан дараа хэлсэн. За энэ одоо хувьцаа гэдээ гаргахад бол цаана ямар нэг хөрөнгө байдаг. Тэр хөрөнгөндөө тааруулж хувьцаа гаргадаг. Эсвэл одоо мөнгө гэх юм бол төлбөрийн хэрэгсэл багат бас нэг үн цэнэ одоо валю гэдэг үнцэнтэй байх хэвээр ямар нэг юмар солигддаг байх хэвээр гэдэг одоо мөнгөийг тодорхойлсон олон тодорхойлт энэ эдгээр ялны шинжийг агуулаагүй зур технологи суурилсан за энэний ар технологи байгаа гэдэг за тэг хөрөнгө мөнгө босгож байгаа нэг компаниудын сурчлагаан ч гэсэнтэй одоо энэгээр босгосон мөнгөөрөө технологиор сайжруулна гэдэг хаас яг өөрөө яаж үнцэнтэй болоод юу цаана агуулж байгаа алинж тайлбарлаж байгаа хэрэг болохоор энэ бол хоосон зүйлээ гэдгээрээ бол Монгол банк санхүүгийн зохицуулахаар хамгийн сүүлд хүртэл хамтарсан мэдгэл хийсэн. Тэгэхээр энэ бол хоосон зүйл. Одоо дэлхийн төв банкуч дээр олон газар бол энийг бол одоо цаана ямар нэг хөрөнгөөр баталгааж. За, усыг хурлын гүшүүн 8 осрын уулзрал асуултсан байна. За, эдийн засгийн өсөлт 17% хүрсэн үед чинь